Энэ сарын 4-өөс эхэлсэн залуусын суулт тэмцэл өнөөдрийг хүртэл 24 дахь хоног дээрээ үргэлжилж байгаа билээ. Тэмцэж буй залуусыг өөрийгөө цагдаа байна хэмээсэн энгийн хувцастай хүмүүс дарамт шахалт үзүүлж буй нь үг үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлж ирээдүй үр хүүхэддээ санаа зовнож буй залууст төр төмөр нүрээ харуулж байна гэж харагдаж байлаа. За, сайн байцгаана уу. Би хэвлэл мэдээллийн байгууллагаас юм чинь Нэгүс сайтаас. Нааш ороод ир манай зураглаач. Биш, та хэдээс нэг тайлбар авъя. Та хэд энд хувцаа тайлсан 17 хүнийг осголтын нэгдүгээр зэрэгтэй байна. Зүрсэн зогсох аюултай байна. Эрүүл мэндийн туслалцаа үзүүлнэ гэж авч яваад Дэнжийн мянган түр саатуулахад хорьсон. Энэ ямар шалтгаантай юм бэ? Гэхдээ та эндээ тайлбар өгөлтөө та нар. Гэхдээ та нар эндээ тайлбар өгөлтөө. Тэгэхээр ингэ хажуудлынхын өрөөнд ирчээд бүгдээрээ энэ хүмүүсийг нэг нэгээр нь дуудаад дарамтлаад байдаг. Үгүй энгийн хувцастай та нар ямар учиртай хүмүүс вэ? Бичгээр тийч харъя. Бичгээр тийч харъя. Үгүй бичгээр та үзүүлээч. Бичгээр та үзүүлээ. Хөөе. Та нар бичгээр та үзүүлээ. Үгүй нааш бичгээр та үзүүлээ. Чи ямар учиртай үе? Хөөе. За. За, нөгөө цагдаа нөгөөх нь тэнд байгаа зү. За, уучлаарай, өөрөөс чинь тайлбар авчих. Ямар хувцастай энгийн хүмүүс яваад байгаа юм? Хаана юм хүмүүс? Сая энэ хоёр хүн зугтаалаа шүү дээ. Ямар хүн зугтаалаа? Мэдэхгүй, өөрөөс нь. Өөртөө чи хамт байсан биз дээ. Та төрийн хувцас хүмүүсчүүд бололтоо. За, Мөнх баяр, мөнх баяр. За, тэгээд энэ энгийн хувцастай хүмүүс ямар учиртай хүмүүс? Ямар зорилттой юм би сайн мэдэхгүй байна. Та цуг байсан биз дээ. Бариад авсан гэнэ юу? Та цуг байсан биз дээ. Шалгаад явж байгаа юм биш бид нар. Юу юм чи ямар хаана чи? Төрийн байгууллагын юм уу? Төрийн байгууллагаас энэ чи. Чи яагаад зугтаасан сая? Гэхдээ та нар чи одоо яагаад зугтаасан? Цогцолмод Яагаад зугтаасан? Зүгээр ээ. Яагаад зугтаасан? Ой, чи одоо миний хувьд ингэж харж байна. Үгүй, чи яагаад зугтаа? Чи сая миний биед халдсан шүү дээ өөрөө. Намайг цохиж унагаагаад зугтаагаа үсттэй. За, яагаад Үгүй, цохиж унагаах унаа. Юу болоод байгаа юм? Та эднийг аваарай, хүмүүс аваарай. Надад Чи гараа хөөе хөөе. Чи ямар учиртай вэ? Ямар учиртай вэ? Бичиг баримтаа шалгуулчих. За, бичиг баримтаа шалгуулчих. Бичиг баримтыг чи авчи тэгээ болоо. Та нар байж. А за байж. За байж. Байж. Маска ав харъя. Маска ав, маска ав. Та нар юу яаж цаа? Тийм хүмүүс маска авч.